Good morning. За одоо бүгдээрээ надтай цуг босоод ажилдаа явнаа. Зөвний сэрүүлээ дуурчлаа. Би өглөө ер нь айгүй сэрэгтэй айгүй муу хүн. Сэргэж бөө юм болдог болохоор амар олон сэрүүлээ тавьдаг. Тэр нь одоо ингээд гэрээс гарan гартал дуурсаар байна л да. Хэдүүлээ өнөөдөр надтай цуг A Day in My Life буюу миний нэг өдрийг хамтдаа өнгөрүүлцгээе гэж бодоод энэ влогийг эхлүүлж байна. За би одоо өглөө босоод ажил руугаа явж байна. Тэгээ манай ажил болохоор манай гэрээс ер нь нэг 15 минут алхаад орчдөг. Тэгээ би өөрөө ингээд нийтийн тээврээр зорчих. Айгуу дургу ялангуяа ажилдаа явж байгаа үед ингээд гоё гадуур алхаа, цэвэр амьсгалангаа ажилдаа орвол айгуу гоё ирчвчтэй ажлаа эхлүүлж байгаа юм шиг санагддаг. За тэгээд яг завгүй тэгэд 9 юм уу оройны 5 цагт тараад нийтийн тээврээр явахаар ингээд амар ингээд битүү тэгээд боснд ингээд айгүй юм шаталтаж аяг хэцүү явдаг болохоор би сая шинэ байрлал өнөрсөн байгаа. Тэгээ манай шинэ байр нь болохоор хотын яг төвд яг голд нь. Тэгээ манай ажилдаа ойрхон болохоор ерөөхдөө тийм шийдвэр гаргасан байгаа. Тэр шийдвэртээ маш баяртай байгаа. Тэр шийдвэр гаргасан тулдаа яг одоо ингээд гоё алхаад ажил руу явж байна. Вау! Нар гараад ямар гоё юм бэ те? Би өмнө энэ барилгад дадлага хийдэг байсан. Энэ барилгад би LearnLogs гэдэг стартапт дадлага хийдэг байсан юм аа. За тэгээд би өмнө яг энэ барилгад дадлага хийдэг байхдаа энэ хайр аягүй халахдаг байсан. Тэг ингээ халахдаг байхдаа би ингээд хотын төвд ингээ амьдрал гоё юм байна да. Ингээд амар гоё өндөр барилганы дундуур алхаад гоё юм байна да гэж боддог байсан байхгүй юу? Тэгсэн чинь яг одоо өөрөө ингээд дундуур нь алхаад амьдраад явж байна. Сони юм аа яг ингээд тэрхүү үедээ болохоор амар хизээч биелэхгүй юм шиг тийм нэг тийм мөрөөдлөө бодож байгаа юм шиг тархин дотроо бодол дотроо цаачлахаар яг ингэ эзэн нэг өдөр бас бүтцэг нь айгуу гайхамшигтай юм шиг. За тэгээ эргээ харангуут. Вау. Их тийшээ амар гоё харагддаг юм аа. Ажил руугаа ингээд алхаад явж байхад бүр ингээд хүмүүс аль хэдийн ажиллаж эхлээд ингээд имэйл явуулаад эхэлдэг. Тэгээ ялангуяа захирлууд бол бүр ингээд шүн унтдаг гэмээр бүр юм өөрийн тэ 5-6-ад ингээд имэйл явуулаад энийг ингээрээ тэгээрээ гэдэг ингээд ажиллаад эхэлсэн байдаг. Тэнгуут ингээд яалтчгүй бүр ингээд унтаж чадахгүй бүр ингээд өөр ирэхгүй бүр ингээд ажил руугаа өглөө цаг нь болоогүй хахт бүр ингээд яарад байдаг. Тэгээ одоо бас яг тийм юм болж байна.
болж байна. Тэгээд өдрийн хоолны цаг болсон байна. За их өдрүүдэд бол би өдрийн хоол идэж амждаггүй. Ягаад гэвэл ингээд хурлаас хурлын оронд завгүй явсараа дараачихаа хуралдаа юмудаа бэлтэж ингэж явсараагаад баг өдөр дуусаад 3 цаг 4 цаг болсон байдаг. Тэгээ ажилд хараад гэртээ харах гэхээр яг ингээд альч яг ингээд хийсэн ажил байхгүй. Тэгээ ерөнхийдөө ер нь жоохон 5-аас жоохон хоошоо сууж ажиллаа хийдэг байгаа. За өнөөдөр болохоор 2 дахь өдөр. Тэгээ 2 дахь өдөр нь манай компанид болохоор одоо дотоод хөрөнгө оруулалтын хуралдаа байдаг. За тэгээ манай хөрөнгө оруулалтын баг хуралдаж байгаа учраас ерөнхийдөө гаднаас хоол захиалдаг байгаа. Тэгээ бид нар дандаа Sweet Green гэдэг салаатны тийм гоё бараас салаат захиалж иддэг байгаа. Тэгээ одоо манай бусад ажилчид маань яваад бусдынхаа хоолыг авчирхаа явцсан байна. Тэгээ бид нар хоолоо хүлээж байна. Тэгээд өнөөдөр бол ерөнхийдөө гоё салаат идээд өдрийн хоолоо өнгөрөөчих юм шиг байна. За би яг одоо бол ийм утасны өрөөнд ярьж ирсэн. Тэгээ утасны өрөө гэдэг нь гээд ороод уцаар ярих боломжтой. Манай офис нэг иймэрхүү байна. Эндээ ингээд галт байгаатай. За миний ширээ болохоор яг энэ голтон байдаг. За ингээд 3 дэлгэцтэй тэгээ гурвангийн ерөнхийдөө ашигладаг. За миний ингээд цонхоор л маш гоё ингээд тэнгэр мод харагддаг. Сайн намар авахлахад бол бүр модны навч шаргалтаад миний яг цонхоор амар гоё харагдчихсан. За ширээн дээр маань болохоор нэг их юм байхгүй. Би энэ дээр хаяа жоохон самар тавиа жимстэй иддэг. Идээд дууссан байна. За энэ зураг болохоор миний яг анхны жил Кибол гэдэг энэ компанид дадлага хийж байхдаа захирлуудтайгаа маш том төслөө дуусаад зуны төгсгөл авахулжсэн зураг байна. Ажил тарчлаа. Өнөөдөр бол бүр үнэхээр завгүй өнгөрлөө. Тэгээд нэг л удаа яг камера гаргаж ирж бичих. Тэгээд ажлын өдөр бол бүр ингээд амар завгүй хурлаас хурлын орно гүгээд яг ажиллаа хийсээр хагаад яг үнэндээ ингээд ажил дээр бас юу болдгийг бол үнэхээр харуулж чадсангүй. Тэгээд мэдээж захирлуудын хажууд ингээд камер бариад яваад ичдэггүй болохоор өдөр бол яг ланчаараа л бичлэг хийж чадлаа. За би ер нь бол яг YouTube-ээс чөлөө аваад засварлаа аваад за бараг 2 сар болж байна уу? Би анх өөрийгөө Монгол 100 очичоод амар завгүй нь штудсан байхгүй юу? 2 хичээлд яваал те ивент зохион байгуулаад үнэхээр завгүй нь штудсан чи яг ингээд ажиллаад ихсэн чинь бүр завгүй болчихд юм байлээ. Тэгээд гэтээ ерөнхийдөө бол ингээд одоо ямар нэгэн өөр зүйл рүү шилжиж байгаа иймэрхүү амьдралын мөчлөгт бол яг өөртөө боломж бололцоо. Яг дасах хугацаа олох нь аягүй чухал юм шиг санагдсан. Зарим өдрүүдэд бол бүр ингээд уцаач орлох завгүй, ариун цэврийн өрөөч орох завгүй байж байтал өдөр маань дуусах тохиолдол маш олон гарч байсан. Тэгэхээр ажил дээр бол би бүр үнэхээр завгүй яг амар олон юм давхар хийгээл маш олон зүйл сурж байгаа болохоор өдөр болгон маш өсөлттэй өнгөрч байгаа. За асуулт тал нь гэх юм бол миний олж анзаарч харсаар болохоор яг ингээд нэг юм ер нь байн хийдэг болохоор яг нэг юм дээр амар фокус хийхгүй нэг юм дээр сайн төвлөрөө тэрийг бүр мэрэгшгээсээ илүү би яг одоогийн төвшин бол маш олон юмны мэдлэгтэй маш олон юмыг ер нь ойлгох тэр ур чадвар одоо тэр тархины багтаамжийг тэлж гин гэж өөрийгөө харж байгаа. Тэгэхээр яг ажлаас гадна өөртөө илүү цаг гаргаж өдөр хийсэн юмнуудаа дахиж баттгаж ч юм уу те хасан буцаа нэг 100% амралт гэж харахгүй бас 30% нь тэр 7 хоногийнхоо хийсэн ажлуудыг дахиж нэг харж өөртөө одоо улам дахиж сануулж сурсан зүйлээ одоо тархиндаа баттгаажуулах тийм байдлаараас явах нь айгүй зүйтэй санагдсан. Тэгжээч одоо яг ажил дээр сураад байгаа юмнууд нь тэр үедээ хийгээл өнгөрөх биш. Ажлын дараа ч гэсэн тэрийг одоо англиар reinforce your knowledge буюу мэдсэн сурснаа дахин баталгаажуулж авах чинь айгүй чухал юм байлаа шүү. Яг анх
ажлын гараанд гарч байгаа залуу хүмүүстэй хандаж хэлгээд за хоолой эзгээ хэдүүлээ. Өнөө ороод ихтэй штэ би йогт ямаар байгаа байхгүй юу? Ер нь орой болгон гоё йога буцаж яг хийж эхлүүлмээр байгаа. Өнөөдөр бол яг ингээ хоолой хийжээ, жоохон ажиллаа хийж агаад тэг би бас хэдэн угаах юмудаа угаалгын машин хийсэн байна. Тэдрийг гаргаж ирж дуусчаад за ажиллаж хойж байгаа. Тэг оройны йогийн ангид явдığım гэж бодож байна. Тийм болохоор надад юу хэрэгтэй гэхэлэр надад яг одоо кофе хэрэгтэй. Тэгэхээр хэдүүлээ кофе хамтдаа хийцгээе. За би ингээд гэртээ юм ах амар туртай. Тэгээ ингээ ялангуяа галтгооны хэрэгслүүд ингээд гоё цалин буухаар яг нэг галтгооны хэрэгсэл ингээд нэмээд авахар нэх гоё санагдаад идэв. За энэ одоо болохоор би Keurig-ийн улбар шар өнгийн кофений машин авсан байгаа. Тэгээ манай хүн яг энэ машин кофе хийж байгаа айгуу дуртай болохоор би яг хөрх юм болов гэд авсан. За өнгө нь бас амар хөрх байгаа. Эндгээ хийхэд айгуу амархан яадаг вэ гэхээр одоо ийшээгээ кофенийхоо жижигхэн подыг хийчдэг. За тэгээд ийшээгээ усаа хийчдэг. За тэгэхээр хэдүүлээ одоо хийж үзүүлье. За тэгээд би ийм олон кофений ер нь энэ подуудыг ингээд бэлнээр авчдаг. Тэгэх юм бол айгүй амар байдаг. За би болохоор ийм breakfast blending light roast-ийг авдаг. Тэр ерөнхийдөө одоо ийм light-аас ийм dark хүртэл явж болдог. Би аль болох тийм хүчтэй гуйхаас илүү айгүй тийм зөөлөн амттай гуйх дуртай. Тийм болохоор ер нь энэ баг light тал руу нь явдаг. Тэгээ light байснараа одоо та нар уншиж байгаа бол clean silky mouth feel гэж байгаа. За ингээд энийгээ хийчин. Упс. За одоо ийшийг усаа хийн. За одоо ийшээ ингээд яг уух хэмжээгээр усаа хийгээд за энийгээ хаагаад тэгээд одоо та нар сонсож байгаа бол ус нь орж байгаа. За ус нь ороод боллоо. За одоо brew болсон. Вау. За болсон шүү. Халуун кофе. Яг гоё. За ингээд ногоогоо ирчсэн байна. Ногооны хувьд болохоор сонгоо орно, улаан перц орно, помидор орно. Тэгээд баг зэрэг ямшиг орохоор байгаа. За гамбанзны хувьд болохоор би ингээд им нэмгэн хэмжээний угаахад амар тэгээд үнэр шингээж авдгүй им пиавран ийм нэмгэн гамбанзнууд ашигладаг. Тэг өнгө өнгөөр нь ялгаж ашигладаг байгаа. Ногоон бол зөвхөн ногоо хэрчэдэл зориулттай гамбанз. Тэгээд энчээ та нар харж байна. Ингээд өнгө өнгөөр нь өөр гамбанзнууд байгаа. Улаан бол махных улбар шарыг нэх ашигладаг юм. За энэ дээр бол би жижигхэн жимс хэрчэхтэй ашигладаг. Гэхдээ ер нь бол цэнхрийг бол бас зөвхөн жимсэнд ашигладаг байгаа. За ингэж өөр төрлийн гамбанзнууд ашиглах нь айгүй зөв шүү. Бактери ингээд хоол болгон яг өөрсдийн гэсэн зориулттай байх хэвээр. За энэ бактериас хамгаалдаг. Тэгээ ер нь бас ингээ хоолны амт хооронд нь ингэж холдгоо. За ер нь бол би модон гамбанзнаас жоохон зайлс хийдэг. Яагаад гэвэл модон гамбанз нь өөрөө ингээд өнөр хоолны өнөр бактери шингээхэд айгүй амар юм санагдаад байдаг. Тэгээ яг ийм пиавран гамбанзнуудыг ер нь за нэг 6 сар мар хэрэглээд хаяад дахиад шинийг авч явах хэвээр. Ягаад гэвэл эн чинь өөрөө айгүй их юм ингэж дээрээ платформ болгож хэрчж байгаа учраас тэр солих нь айгүй зөв шүү. За би бас ингээ хоолой бүгдийг ингэж хэрчиж бэлэн болж тавьчаад галаа хасаадаг байгаа. Тэгснээрээ яг хоол нь бас өөрөө яг зөв дэс дараалтаа тэгээд айгүй зөв бас хэмд болох боломжтой байдаг. Тэг бас айгүй цаг хэмндэг байгаа. Одоо ингээд масла ер нь айгүй тийм гой боргол болох хэвээр шүү. Яагаад гэвэл ингэж хүмүүс энийг айгүй түлэгдсэн гэж хардаг. Хүү нэ масл чинь түлэгдлээ гэдэг. Үгүй яг масл ингэж гой боргол болохоор яг ийм гой карамель хэлбэрийн тийм гой чигэрлэг амт масл өөрөө бий болгодог. Тэгэхгүй би ер нь тийм тосонд хоол шарах дуртай бол биш. Аль болох тос багтаа юм мэддэг. Тийм болохоор ер нь хэрвээ үнэхээр зайлшгүй тосон шим шарах хэрэгтэй болбол масл ашигладаг байгаа. Одоо ингээд хот хийгээ влог хийчихвэс сонирхолтой юм байна. Би өөрөө галтгоонд байх айгүй дуртай хүн. Тэг ер нь бол
хоол хийх бүр үнэхээр сонирхолтой. Гэхдээ бас яг завгүй сүүлийн хэдэн саруудад тийм ээ ингээд сургууль дээр үнэхээр завгүй байсан учраас хоол хийхээс баг зэрэг хүндэрсэн байлээ. Гэхдээ яг ингээд галтгоонд ингээд дагаад хоол моол хийх би бүр үнэхээр хоббитой. Ер нь анх би влогер хийхээс өмнө бүр анхштай ч одоо бараг их сургуулийн 1 юм уу 2 дугаар курст би ингээд хоолны юм чанал эхлүүлт юм гэж орж ирсэн. Яг ингээд хийж байгаа хоолнуудаа зааж өгдөг тийм. Энэ бол бүр үнэхээр энгийн хоол өнөөрөө хийж байна. Гэхдээ ер нь бол би хоол хийх үнэхээр сонирхолтой. Яг ингээд хоол хийж байхдаа ингээд влог эхлүүлсэн ч гэсэн айгу гоё юм байна. Юутсан дахиад болж байна. За одоо энэ дахиад ийм гоё шаргал болоо жоохон юм crispy шаржигнсан дахиад болсон байна. Тэгээ зөөлөн гал дээр ингэж болох нь айгу чухал шүү. Яа гэвэл хурц гал дээр болох юм бол айгу хатуу болчдөг. Тэр одоо зөөлөн гал дээр маслтаа ингэж болгосон гадна талын бүрж шарсан дахиад учраас гадна талын айгу гой зөөлөн болох айгу чухал. Яг л одоо би нэмээд соус ихж байгаа болохоор яг ингээд бүрж шарсан бүр тийм шаржигнсан дахиад болмоор байгаа шууд гал дээр одоо сойж шараад авах нь айгу зөв. Би болохоор айгу тийм соустай зөөлхөн дахиад хуурга болмоор байгаа болохоор ингээд зөөлхөн шарж агаад одоо соусаа хийнэ. Помидор нэмчлээ. Тэгээ помидор нэмэх нь яадаг вэ гэхээр одоо илүү их тийм шүүслэг гоё зөөлхөн болгож өгдөг. Тэгээ помидор ч юм сүрэ айгу гоё соус үсгдэг учраас помидор хийжлээ. За тэгээд одоо энэ жоохон гоё ус хийгээд за хүүтэн ус хийшүү хүмүүсээ халуун ус хоолн дээр халуун болж байгаа хоолн дээр халуун ус хийж болохгүй. За ингээд жоохон устай усын жоохон буцалгаад ирэнгууд одоо дээрээс нь соусоо хийчнэ. Ийм money card гэдэг ийм картыг цэнэглээд тэгээд ишиг ингээд угаалгын машин болон хатаагч ашиглах байгаа. Нэг угаалт нь $3 гэдэг. Тэгэхээр энэ картайгаа одоо би бол $10-аар цэнэглээд ерөнхийдөө 3 угаалт ч юм уу эсвэл нэг угаалт тэгээ нэг хатаалт хэрэглэдэг байгаа. За энэ одоо болцсон байна. Би энэ дотор нэг угаасан. Нэг ойр угааж авахгүй бол энэ чинь бас нэл тоос шорон юм бактери учраас. За энэ бол миний ингээд ариун цэрэг өрөөний дэвсгэр байгаа. Үнэхээр гоё цагаан хөвсгөр тэг айгүй гоё үнэртэй хатаж дууссан байна. Тэгээд миний бүр сэтгэл айгүй хангалуун байгаа учраас та бүхэнд бүтээгдэхүүнүүдэд танилцуулж гэж бодлоо сонирхож байгаа хүмүүст нь. За уулын унтанд болохоор би юм Downy-гийн lavender үнэртэй ийм хураа бод сэргэлдэг байгаа. За доторхын та бүхэнд үзүүлье. За ийм ширхэгтэй хураа бүтээгдэхүүн байгаа. Тэгээ би яагаад ийм ширхэгтэй хураа уулын унтаг ашигладаг вэ гэхээр хэрэглэхэд айгүй цэвэрхэн байдаг. Нөгөө шингэн бодисуудыг чинь хийгээл ингээл тэгээ таганд нь хийчихэл ингээл хувц руугаа уулын машин руугаа хийхээр ингээд асгарч гоож заваараа тэгээ намсрын цэвэрлэх шаардлага гарч ирдэг. Тэгээ би юу нэг хэрэглэж байгаа бүтээгдэхүүнүүд айгүй юм цэвэрхэн байх дуртай байдаг учраас тэр нөгөө нэг шингэн бүтээгдэхүүнүүд ингээд гоожоод байдаг надад айгүй хэцүү. За гойчгүй цэвэрхэн хэрэглэх гэсэн чи одоо ингээд тагийг ингээд хаангуу тагнаас нь ингээд гоожсон. Тэр нь надад айгүй ингээд ядаргаатай байд юм аа. Тэгэхээр энэ айгүй гоё цэвэрхэн. Тэгэл яг ингээд хэр их хэмжээ орох хэрэглэгээ ингээд айгүй гоё барагцаачлж болдог. За хаяа ингээд таганд нь арай ихийг хийцэн бол буцаагаал ингээд багасгаад хийчих боломжтой. Тэгэхгүй тэр шингэн бүтээгдэхүүнүүд чинь хаяа ихийг хийчих гот ингээд буцаагаад ингэж хийх гээл айгүй ядаргаатай байдаг шүү дээ. Тэгэхээр энэ айгүй надад амар санагддаг байгаа. За дараачих нь болохоор би хатаагчтай болохоор fabric softener хэрэглэдэг байгаа. Энэ юу вэ гэхээр одоо таны гоё хувцсыг чинь хатж авах хооронд айгүй гоё өнөр оруулдаг тийм ээ. Өнгийн сэргээж өгдөг. За тэгээд элдв янзын наалцсан юм одоо энэ бас өөртөө шингээж авах боломжтой байдаг тийм ээ. Татаж авах боломжтой. Тэг хамгийн гоё нь таны одоо даавууг чинь тийм ээ нилон ч вэ юу ч вэ тэр материалыг айгүй гой зөөлрүүлж өгдөг айгүй олон шиг тустай юм байд юм шүү. Энийг бас ихэнх хүмүүс хэрэгэлдэг байх гэж бодож байна. Хэрэгэлдэггүй бол заавалчгүй хатаагчтай хийж туршиж үзээрэй. Тэгээ энэ өөрөө айгүй гой үнэртэй. Тэгээ би энэ хоёрыгаа ер нь одоо нэг төрлийн үнэртэй бүтээгдэхүүн авах туртай. Энэ болохоор lavender байна. Хоёулаа lavender. Тэгээд ингэж авснараа одоо таны хувцс угаагдаад хатаагдаад гарч ирэхэд үнэрээ илүү гоё шингээсэн, илүү гоё хүчтэй гарч ирдэг. Тэгэхгүй хүмүүс ингээд өнгө юм уу үнэрийг ингээд солиод авчгаар одоо тэр нь ингээд
дундаа ингээ холигддог ч юм уу эсвэл нэг хүчин сулардаг ч юм уу тийг санагдаад би надад болохоор тэр би бол яг нэг угаахлалтанд бол ер нь хоёр ийм давуу хийдэг. Хоол нь болж байна. Тэгээ ингээ зөөлөн гал дээр одоо ингээ соусыг хийсэн чи айгүй гоё буцалж байна. Тэгээ энэ одоо жоохон буцалж агаад энэ соус нь юм шингэн биш бүр гоё бүтгэн болоод ирнэ. Тэгээ яг тэр үед нь зогсоогоод хоол идэндээ. За хэдүүлээ нэмээд одоо энэ яшуунуудаа хийчихье. Мал нэг их шаардлагагүй. Багахан зэрэг хийхэд айгүй гоё хамт оруулчихна. Энийг бол би нэг холиод чийдгүй нөгөө зүгээр шууд ингэж хийгээл ингээл орчихтэй. Тэг яг идэх болохоор гоё утгаал. Action! Action! За би одоо нөгөө нэг Core Power Yoga гэдэг йогийнхаа студ руу явж байна. Тэгээд манай йогийн студ болохоор bijэлээ. Гэрээс бол алхаад нэг 8 минутын зайтай очиж байгаа юм лээ. Одоо 6 минут нэ. Одоо ийшээ алхаад ингээл ийшээ очиж байгаа. Тэгэхээр 6 минут. Тэгээд гарч ирээд амар нөгөө нэг салхитай хөстөө гарч ирээд амар салхитай байдаг болохоор бахаа юм носон цуцаа юм болсон шүү. Тэгээд төд амар хэмс нэг гоё юм болохоор бүх юм ойрхон. Тэр яг миний очлог йогийн студ үздэг газар яг бүгд яг ойрхон болохоор яг амар байт юм байна. За йога хийчихлээ. Брэнд болоочлаа. Өнөөдөр манай ингээд оройн ингээд багштай нийлээд тавуулла байлаа. Тэгэхээр айгүй гоё том заална. Сэлүүхэн. Тэгээ 4-5 дахь дасгал хийсэн чинь үнэхээр гоёлаа. Хаяа жоохон орлуулаа шатцлаа жоохон. Шагчсан гэж юм айгүй гоё. За одоо гэртээ хараад амраа даа.